манай улс хэдэн тонн нүүрс хилээр гаргаж зарж байна? 150 мянган тонн нүүрс өдөр болгон гаргаж байгаа юм байна. Энийг зах зээлийн үнээр нь аваад үзвэл, гаргаж байгаа үнээр нь аваад үзвэл өдөрт дунджаар 15-аас 20 сая Америк долларын борлуулалт бид нар хийж байна. Энэ 15-аас 20 сая Америк долларын борлуулалт буюу энэ мөнгө хайчиж байгаа. Хайчиж байгаа мэйгээд асуухаар нэг л хариулт хэлээд байгаа. Офтек гэрээгээр урьдчилаад зарцсан гэдэг. Тэгээ зарим тоо баримтыг харахаар манай төрийн өмчийн Эрдэнэс таван толгой компани ирээдүйн 5-аас 7 жилийн борлуулах нүүрсийг аль эрт зараад дууссан гэж ойлгоод байгаа. Тэгээд бидний энэ хилээр гарч байгаа өдрийн 15-аас 20 сая долларын орлого аль эрт зарагдаа дууссан гэсэн үг. Дээр бид нэр энэ долларын ханш ярих гэдэг ухаантай юм яриа суугаад байгаа байхгүй. Боломжгүй шүү дээ. Тэгээ би эдийн засгийн хөгжлийн сайд, тэгээ одоо энэ сангийн сайд, энэ ажлын эсхийнхнаас нэг хэдэн асуулт байна. Энэ манай нүүрсний борлуулалтын орлого нэгдүгээр тайчилчихад байгаа. Хоёрдугаарт энэ компани өр авлагын хэмжээ ямар байгаа даа? Өр авлагын хэмжээ ямар байгаа даа? Бид нар энэ одоо төрийн өмчийн томоохон аж ахуй нэгжүүлээс ирэн ирэх жилүүдэд энэ жилүүдэд орлого ирэх юм уу? Доллар орж ирэх юм уу? Байгаа юу? Энэ компаниудаа бид нар одоо шахаа төрхий том том төслүүд улсын нууц гэдэг хаяг зүүж яагаад төмөр зам руу ч баахан мөнгө нь хийлгээл офтек гэрэ гэдэг юм хийлгэчихээн. Нефтийн хоолоо баригээд офтек гэрэ хийлгэсэн сураг байна. Цахилгаан станц барин ч гэдэг дандаа офтек гэрэ. Офтек гэрэ гэдэг чинь урдчлаад зараад хямд үнээр зараад мөнгөний аваад ямар нэг юм зарцуулж байгаа байхгүй. Тэгээ энэ аваад зарж байгаа юмнууд нь бүгд улсын нууц гэсэн хаягтай байгаа юм л. Тэгээ хэдийн хэмжээний нүүрсийг энэ аж ахуй нэгжийг одоо шахаж байгаа та нар ийм гэрээнүүд рүү өгүүлээд хэр хэмжээний өрөнд оруулсан юм бэ? Нэгдүгээр нь. Хоёрдугаарт энэ компаниуд энэ компани хөрхи өөрөө хизээ төлж дуусх юм бэ? Гуравдугаарт биднэрт одоо хэдэн сая долларын яг бодит доллар орж ирэх юм? Тэгжээж энэ долларын ханшийн тогтворжилт бий болно шүү дээ. Тэгэр энэ мөнгө байхгүй бол бид нэр мянга бодлого. За эдийн засгийн хөгжлийн сайд Чимдэн Хүрл Баатар хариулна. Ер нь бид нэр ил тод ярьж явах ёстой. Энэ Эрдэнэс таван толгой хувьцаат компани балансаас авсан тоонуудын таавагд туншаад үг. Авлага 920 тэрбум төгрөгийн авлагатай. Нэгдүгээр нь үндэсний хөрөнгө оруулалтын банкнаас 12 тэрбум төгрөг авах хэрэгтэй. Чингсан банкнаас 60.2 тэрбум төгрөг авах хэрэгтэй. Эрдэнэс Монгол ХХК-аас 61.4 тэрбум төгрөг авах хэрэгтэй. Багнуур хувьцаат компаниас 14.5 тэрбум төгрөг авах хэрэгтэй. Монголын төмөр зам төрийн өмч хувьцаат компаниас 750 тэрбум төгрөг авах хэрэгтэй. Тэгээ бусад авлага 22.2. Энийг нэмээд өгөхөөр нэмэхээр 920.4 тэрбум төгрөгийн авлагатай. За авлагаас гадна өвлөгтэй. Үүнээсээ дөрөв дахин их өглөгтэй. Нийт өр төлбөрийн дүн бол 3 их 80 489.6 тэрбум төгрөг ба. За, гэрээний өр төлбөр гээд 2 тэр их 80 338.1. Гэрээ толборлогчийн төлбөр 130.2 тэрбум төгрөг. Гадаа тарилцагч нарт өгөх өглөг барьцаа 142 аж ахуй нэгжтэр 92.4 тэрбум төгрөг. Бондын төлбөр хүүд 804 тэрбум төгрөг. Татвар нийгмийн даатгалын шимтгэлийн өр 30 тэрбум төгрөг. Бусад өр төлбөр 93.8 тэрбум төгрөг. Энэ мэдээ бол 2022 оны 9 дугаар сарын 27-ны байдал. Ийм л байна.
3 их найд 480 сарны 6 тэрбум төгрөг. Ийм мэдээ байна. Энэ бол өөрийнх нь мэдээнээс авсан балансаас нь авсан дүн мэдээ. За ер нь бол энэ нүүрс борлуулалттай холбоотойгоор засгийн газар тогтоол гаргасан шүү дээ сая. Энэ ямар учиртай юм бэ гэхээр за тэр оптик нь урдчилж гаргаж байгаа нүүрс бай. Одоо төлбөрөө өгдөө төлбөр нь орж ирэх нүүрс бай. Эднийг зохицуулаад зохицуулж очиад валютынхаа урсгалыг нэмэгдүүлэх гэдэг ийм агуулгатай тогтоол гарсан. Энэ гараад 2-7 он жага. За үрдүнд нь хоёр төрөө би таавагд танилцуулсан 260.6 сая Америк доллар орж ирээ явж байгаа. Тэгэхээр энэ тогтоолыг цаашид бүрэн хэрэгжүүлэхин тулд эдийн засгийн хөгжлийн яамны дэд сайд Наран цогт сангийн яамны төрийн нэрийн бичгийн дарга Гамбат за Уулуурхаа яамны төрийн нэрийн бичгийн дарга нарыг оруулсан ажлын хэсгийг энэ яг тогтоолын хэрэгжилтийг хангуулж ажиллаж ажиллахаар ингээд үүрэг чиглэл өгдөж байгаа. Ингээд энэ тогтоолынхаа хэрэгжилтийг бид нар хангуулад ажиллаад байвал юу ч гэсэн энэ валютынхаа нөөцийг нэх хүндрүүлээд байхгүйгээр зохицуулаад явчих болов гэсэн юм итгэл үнэмшил байна. За хамгийн гол нь энэ дээр Монгол банк бас бодлого нийцүүлэх учраас орж ирж байгаа долларыг тэр чигт нь гаргаж туугаад байвал бас валютынээс бүрдэхгүй шүү дээ. Эсвэл ханшаа одоо хиймлэр бариад байвал бас бүтэхгүй. Янз бүрийн компаниудад хямдхан үнэтэй доллар зараад байвал бас бүтэхгүй. Эрдэнэс тавталгаа энэ засгийн газрын тогтоолыг биелүүлэхгүй бол бас бүтэхгүй. Тийм учраас энэ тогтоолыг хэрэгжүүлэх юм ажил сая нэр дурдсан ажлын хэсэг байгаа. Тэгээд үр дүн гаргаж ажиллачнаа гэж бодож байгаа. За дамжны хөшөө тодруулж сууя. Хөрлөлтөр сад би танаас ерөөс ганцхан тоо тодруулаад асуучи. Энэ компанийг одоо тал талаас нь шахаж байгаа төрхий тэр хүмүүсийг хэдийн хэмжээний офтек буюу өөрчлөлт зарсан гэрээ хийлгэсэн бэ? Яг тоог нь хэлээд өгөөч. Энэ өөрөө энэ компани төлөхийн тулд ирээдүйн хэдэн жил энэ нүүрсээ зарах юм? Дундчаар. Өгөх юм. Өөрөөр хэлбэл мөнгө орж ирэхгүй гэсэн үг байхгүй юу? Одоо зах зээл рүү энэ мөнгө орж ирэхгүй л гэсэн. Тэр энийг нь хилээд өгчөд бид нар бас нэг ойлголттой болчихмоор байгаа байхгүй. Тэгэхгүй бол урдчлаад бүх нүүрсийг нь том хэмжээний гэрээнүүдээр хийлгэж заруулаад хилээр гарч байгаа бүх одоо нүүрснүүд нь тоог нь харахаар айгүй их нүүрс яваад байгаа боловч бодит мөнгө орж ирэхгүй болчиход байна л та. Тэгэхээр энийг яг тодорхой тоогоор нь хилээд өгөөч. Чимдэн Хөрлөбатар сайд, эдийн засгийн хөгжлийн сайд Хөрлөбатар хариулна. За. Нийтдээ Эрдэнэс тавталгаа компани нийтдээ оптик 6 гэрээ байгаа гэж үзэж байгаа. За, манай хат дээр бол яамд сая 4 гэрээ ирсэн, 2 гэрээний мэдээлэл ирээгүй байгаа. За, 4 гэрээ гэхээр нэгдүгээрт нь тавталгаа гашин суха чиглэлийн төмөр зам газрын тосны үйлдвэрийн нөгөө нефт дамжуулах хоолоо Богдхан энэ төмөр замын нүгээр ясан Богдхан төмөр зам. Тэгээд нэг нүүрс байжуулах үйлдвэр дээр оптик гэрээ байна гэж байгаа. Ийм дөрөв гэж байгаа. Нөгөө хоёрыг нь бол мэдээлэл ирээгүй учраас хэлж мэдэхгүй байна. Дүн нийт 3.3 тэрбум Америк доллар. Үүнээс 3.3 гэдэг чинь 2.5 гэхээр 800 сая долларын офтек энэ чинь 2.3 тэрбум доллар биш үү? Агуутгаа харуулчихъя. Чимдэн Хөрлөбатар сайд. За нийт дүн 3.3 тэрбум Америк доллар. Офтек гэрээний байгуулсан дүн 3.3 тэрбум Америк доллар. За үүнээс үлдэгдэл нь одоо 2.5 тэрбум Америк доллар гэдэг чинь 800 сая долларын нүрс гарсан гэсэн үг. Оф
бүтээгч болон төрүүлж мөнгө авах ёстой шүү дээ. Тэгтэл өөр юм цагууж үлдсэн байгаа л асуудал байгаа даа тийм. Мөнгө орчихгүй. Өдөрч нөгөө нүүр сугаах үйлдвэр нэт дамж болох хоолоо энэ төр гэдэг байгаа зүт. За тэрний энэ төр тодруулчихсан. Одоо ширнэн банд дэ хадшаа гэж шүү.